байна уу? Оо байна сайн байна уу? Цэрэнжаргал гэж хүнтэй яарэ? Абиа. За өдрийн мэнд хүргэе. Өдрийг сайхан өнгөрүүлж гинөө та. За бид нэслэл Улаанбаатар хотоос Утастай мэдчилгээ Дэлхийн Монголчууд онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. Тэгэхээр юуны юм танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэе хүргэе. За манараа жоохор дамжуулаад таны хамгаас хайрт найз Одонцэцэгээс нь тань зориулаад мэдчилгээ илгээсэн байгаа юм шүү. За баярлаа. За сайхан найзаас илгээсэн мэдчилгээг танд дамжуулж өгье. Оршлог орвоод шинэ хүн болон мэдээлж олон олон хүнийг баярлуулсан онцгой өнөх өдрийн мэндийг хайртай найз та хүргэж байна. Санаа нийлэх нэгнээ олонний дундаас олж сайн муугийн танад ан тололцож сартай нартай хорвоод бодлоо хуваалцсан нөхөрлөн салахгүй шахам хайсаад бисээ төшин явдаг анд найз гэдэг хорвоод ховор болдох эрдэн юм а. Баяр жаргалтай өдөргө өнөхтэй бүхэл цаг үед минь хамт байдаг сайхан найз та хязгааргүй хайртай шүү. Найзын чамаараа хаанч явсан бахархаж ийм сайхан найзтай та дэндүүх баяртай явдаг чамаага ортол гомдож байсан болоочлаарэ. Найздаа төрсөн өдрийн мэндийг хүргэж байна гэд дуучин чулуун чимэг хандам хоёрын дуулсан найз минь химээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За дараагийн дууг нь танаас өөрөөс нь асуугаад дуртай нэг дууг нь явуулж өгөөрэй гэсэн байгаа. Эхлээд ойлаа найзынхаа танд зориулсан дууг сонсоод иргэд толбогдё. Энэ оронд та сонсох дууга бодож байгаарай. За Эхчээс минь нөхөрцгүй инхрийхээ Илхэмсэг дотн хон найз минь Ха ха Он жилүүдэд дуулж явж Орчлон гингигээг түүжил амь
Сайхан эмсэглэрээ ирээдүгээр л төрүүлж, сарал ухаанаараа зоригтой тэмүүлж, ууж ус сэтгэлээр алдсныг нэрч, хоёрл хайраар орчлонг зөөлөж бараа миний найз, бүтэн гэсэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэл төрүүлж, болгоно гэсэн сэтгэлээрээ үргэлж босгоно өндөр амжилтроо тэмүүлж бараа. Ухаалаг хөөрхөн найздаа хязгааргүй хайртай шүү чамдаа төрсөн өдрийн мэндийг хүргэж байна гэдэ. Хайрт найз Одонцэцэгээс хамгаас хайрт найз Цэрэнжаргалдаа төсөмдчүүд гээд өнгөц цай хүргэлээ. Заргад албагдээ байна. За хайрт найзын төсөмдчүүд гээд таалагдсан болов уу танд? Маш их таалагдлаа, баярлалаа. Хайрт найздаа маш их баярлалаа. Маш гоё сэтгэл байлаа. За тэгэлгүй яах вэ? Тэгэхээр нөгөө шаурсрынгийн үзэх гэж байгаа найздаа зориулж байна. Зя харан хамтлагийн үзсгэлэнд байна. За тэгээд өдөрлөө дуугаа сонсоод ирэхэд толбогдё. Утсаа битгий залгаарай та. За. Чан дэвний нас гарах гэ одоо түгжээ үзэгслэнт мэн. Чамайг минь шүрдэхгээ сарн мандчээ үзэгслэн тэмээ. Халон шивнэг минь сонсохгээ сайлих намдчээ. Хан хайрыг минь гойохгээ цэцгэс дэлгэхчээ. Бүхэх сүдэргүй байггээ тэнгэр цэлэнчээ үзэгслэн тэмээ. Baby the head tag me what can you chichje özögslend me khafon shivneg men sonsukhge salikh namdje khan khalig men goyukhge tsitsgestelge cha altın şarğınlar mı tarıkta dikkinin baktçe. Жаргалын хар хөлөгтөө хоёулаа багчаа. Алтан шаргал нарны тарихтоо дэлхийн багчаа. Ат жаргалын хар хөлөгтөө хоёулаа багчаа. Байгааг минь харах гээд уус бүхийч үзэгслэн тэмээ. Үнэн чавхыг минь үзэхээ ус мөрөн сүрдэч үзэгслэн тэмээ. Халон шивнэг минь сонсох гээд сайлых намдэжээ. Хан хайрыг минь гойлх гээд цэцгэс дэлгэрчээ. Алтын шаргал нарны тарихта дэлхийн багчаа. Ат жаргалын хар хөөрхөн хоёулаа багчаа. Алтын шаргал нарны тарихта дэлхийн багчаа. Ат жаргалын хар хөөрхөн хоёулаа багчаа. За бидэнгүүт сая хайрт найз Одонцэцэгээс хамгаас хайрт найз Цэрэнжаргалдаа гэсэн өмтчлэгээ хүргэж дууслаа. Заргад толбогдё байна уу? За яг өдрөхөн өчүүд хайрт найз наа хоёулангийн сонсоод цааж байгаа танд найзтай хамтаж хэлэх үг байгаа болоо. Аа, нэстэ байлаа, маш их
таасрын дараа уулзъя гэж. За тэгэлгүй яах вэ? Хоёр хоног хөлт олон таны амьдралда энэ рогийн хамгийн сайн цаг мөхнийг үзье. Амьдрал над жаргалаар дүүрэн ажил үйлсэн өргөл бүтэмжтэй байхыг хүсэн гэрэй. Өнөөдөр баяраа сайхан тэмдэглээрэй. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй та. За баярлаа. За бидэнд олбогцсон баярлаа. Баяртай. Баярлаа.